хувь нь амьдарч байгаа. Мөн одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 60-70% одоо энэ нийслэл байгаа аж ахуй нэгжүүд бүрдүүлдэг. Тэгэхээр өнөөдөр энэ нийслэл тулгамдж байгаа асуудлуудаа шийдвэрлэхдээ эдийн засгийн болоод одоо хууль эрх зүйн асуудлыг тодорхой болгох шаардлагын үүднээс энэ хуулийн төсөл боловсруулагдсан гэж үзэж байгаа маа. Тийм учраас энэ хуулийг бид нар бол маш одоо нягт нямбай боловсруулж ингэж хийх ёстой. Тэгээд ер нь бол гişүүд хэлж гэн иргэдийн эрүүл аюулгүй орчин, мөн одоо зам замын төвчрэл, хүүхдийн тогтоомын талбай, одоо цэцэрлэгт хүрээлэн ногоон байгууламж, агаарын хөрсний бохирдол, агаар хөрсний бохирдол гэдэг энэ шийдвэрлэх олон асуудал иргэдийн оролцоог хангах, иргэдэд одоо мэдээлэлээр хангах талаар тодорхой одоо саналууд орсон байгаа юу? Энэ талаар тусгагдсан зүйлээ бол бас нэг тодорхой хариулж өгөөч. Төрөүний бас асуусан асуултан дээр би тодорхой хариулт аваагүй учраас дахиж асууж гээ. За нөгөө талаар энэ хуулийн төслийн 9-1-т нийслэл хотны нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас батлсан дүрэмтэй байна гэж орж ирсэн байгаа. Тэгэхээр нийслэлийн дүрэмд бол нийслэлийн иргэдтэй хамааралтай ийм иргэдийнхээ оролцоог хангасан олон үйл ажиллагаанууд үүдэг. Тэгэхээр энэ дүрмийг батлахын өмнө одоо иргэдээс санал одоо тусгсан байгаа юу? Ер нь энэ дүрмийн батлахтаа яаж одоо боловсруулна гэж бодож байгаа вэ? Энэ тал дээр нэг тодруулж хэлж өгөөч. Баярлалаа. За төрийн байгуулалтын байгаар ууны дараа их мөш хүмжийн амингийн мөнгө төрүүлнэ. За манай сарамжимиг гишүүний энэ хариу асууж байгаа зүйл бас түрүүн ганц хоёр гишүүний асуултад давхцаж байна. Тэгэхээр энэ ажлын хэсгийн 7 дугаар санал байгаа 8.3.14 нийслэлийн утаг дэвсгэрдэх дархан цаасд болон байгалийн цогцлуур нөөц дурсгалт газрыг иргэд аялах амрах орчныг бүрдүүлэх зорилгоор тохижуулах хамгаалах төсөл арга хэмжээ гэсэн ийм одоо авч хэрэгжүүлнэ гэсэн ийм заалт орж ирж байгаа. За нөгөө талаараа бас түрүүн гишүүд яриад байлаа. Энэ 6-гийн 5 дээр байгаа хотын төлөвт барилгачлалтын ноом дүрм заасан хүн амын нэгтрэлийн хязгаарыг давсан газарт инженерийн болон нийгмийн дэд бүтцийн барилга байгууламж нийтийн эзэмшлийн зам талбай ногоон байгууламж барихаас бусад зориултаар шинээр газар эзэмших ашиглах эрх барилга байгууламж орох зөвшөөрөл олохгүй гэсэн ийм зохицуулт орж ирж байгаа. Ийм сайн одоо өмнө нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулинд байгаагүй яг энэ цаг үед нь хэрэгтэй иргэдийн хүсэж байгаа ийм зохицуултууд бол энэ дээр орж ирсэн. За энэ 9-1-тэй холбоотой дээр хуулиар зохицуулаагүй асуудлыг нийслэлийн хотын дүрмээр зохицуулж болно, иргэдийн хурал батлана гэсэн энэ асуултанд би ажлын хэсгийн гишүүн нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч Батөсгөлэн дарга хариулахын зүг болоо гэж бодож байгаа. Ажлын хэсэг өнөөдөр улсын хурлын шуулгын танхимд орж ирсэн байна. Тэгэхээр ажлын хэсэг бол бас мэдээлэл техник арга зүйн зөвлөгөөгөөр одоо хангах үүрэгтэй учраас ажлын хэсгээс хариулуулж өгнө. Ган зэрэг багш. 88 ажлын хэсгийн гишүүн Сарынчим гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл байнгын хороон төрийн байгуулалтын байнгын хороноор хэлтсэн. За энэ дээр бол төслийн 9-р зүйлд байсан хотын дүрэм гээд нэлээдгүй одоо задрагатай яг одоо Сарынчимиг гишүүний асууж байгаа ногоон байгууламж цэцэрлэгт хүрээлэн босод одоо иргэдийн аюулгүй ажиллаж амьдрах энэ одоо нөхцөлийг бол 92 дээр бол нэлээдгүй задлж за анх төсөл дээр бол 28 төрлийн бас чиглэлийг тусгах чиглэлээр бол тусч оруулсан. За байнгын хорооны гишүүдийн саналаар бол энээс ч одоо илүү зохицуулах юм боломжтой юм а гэдэг утгаараа бол шинчилж за төслийн 9-р зүйл дээр бол хуулиар тусгаалan зохицуулаагүй одоо нийслэл хотын асуудлыг бол дөрмээр одоо зохицуулж болох юм а гэсэн ийм одоо зохицуултыг орсноор бол 9-р зүйл 3 одоо зохицуулттайгаар хэсэгтэйгээр одоо чуулганд танилцуулагдаж байна.